За сайн байна уу? Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За энэ удаад та бүхэнтэй зүрхний ерөнхий анатом, цусан хангамжийн байдал, тэгээд энэ нэмэлтүүд бид бүхэн бас илүү чухал юмнууд юу ах вэ гэдэг талаар ярилцъя. За юуны өмнө зүрхнийхээ анатом бүтцийг бид бүхэн бас илүү сайн мэдчих хэрэгтэй. За зүрх. Зүрх бол бид бүхэн мэдж байгаа. Зогсолтгүй ажилдаг булчин. За зүрхийг тижээдэг судсыг бид бүхэн мэдж байгаа. Титэм судс буюу коронар артер гэж хэлдэг тийм ээ. За тэгэхээр коронар артер маань бол гол судс, зүрхний зүүн хавдлаас гарсан гол судснаас ингээд ерөөхдөө баруун зүүн титэм артерууд маань гардаг. За тэгэхээр коронар артер буюу титэм судс. За баруун титэм судас маань бол ингээд зүрхний баруун талыг за тэгээд зүрхний доод ханыг ихэнхтэй тижээдэг. За зүүн титэм артер маань гарангуутаа хоёр том салаа болдог. Left main гэж явж байгаад left coronary artery бол энэ дотор бол left main гэж явж байгаад энэ маань LAD буюу left anterior descending artery circumflex буюу тойрх гэсэн юм. Урд уруудах салаа буюу тойрх салаа гэсэн хоёр ерөнхий том салаа. Хоёр том салаа болоод ингээд зүрхний урд хана ингээд хажуу ханыг цус хангамжаар хангадаг бахна. Баруун титэм артер бол ерөнхийдөө зүрхний баруун талыг доод ханыг. За ерөнхий зүрхний баруун титэм артер бол ихэнх хүмүүст бол 80% нь нийт хүмүүсийн 80% нь бол баруун титэм артер доминант буюу илүү давмгай байдаг. За энэ доминант гэдгийг бид нэр юугаар нь одоо аль баруун титэм артер доминант зүүн титэм артер доминант гэж хэлэх вэ гэхээр PDA буюу posterior descending artery гэдэг энэ салаа аль салаанаас нь гарсан байна вэ гэдгээс баруун титэм артерийн давмгай зүүн титэм артерийн давмгай гэж ангилдаг. Тэгэхээр бол 80% нь бол баруун титэм артериас энэ PDA гэдэг салаа гараад зүрхний доод ханыг одоо ингээд цусан хангамжаар хангадаг гэж ойлгоно. За 20% нь бол зүүн титэм артерийн circumflex гэдэг артериас энэ PDA гэдэг салаа салхаар зүүн титэм артерийн давмгай буюу доминант гэж үздэг байх нэ. За тэгэхээр зүрхний зүрх өөрөө одоо цусан хангамжаа авахдаа бас маш их онцлог. Тэгэхээр зүүн ховдлоос гарч байгаа гол судас за ингээд зүрх маань агшлаа тэлэгдлээ гэсэн ийм хоёр л ажил хийж байгаа шүү дээ. Тэгэхээр зүрх агших үед гол судасны хавхлаг нээгдээд зүүн ховдолд байсан бүх цус ийшээ гол судас руу гараад явна. За энэ үед бол титэм судас руу ерөнхийдөө маш бага хэмжээний цус очдог. Тэгэхээр харин эсрэгээрээ диастол болоод зүрх сулрах үед нийт аорт руу гараад явсан цус маань эргээд энд ирээд гол судасны хавхлаг хаагдсан байна. Энэ хаагдсан гол судасны хавхлаг дээр ирж зогсоод тэр тохиолдолд энэ титэм судас маань ерөнхийдөө дүүрж өгдөг гэсэн үг. Тэгэхээр зүрх маань өөрөө агшилтынхаа үед бүх хэд эрхтэн цусыг өгдөг хэрнээ өөрөө бол диастолынхаа үед цус хангамж авдаг ийм эрхтэн байна. Тэгэхээр зүрхний систол диастол гэдэг юм аа бид мэдж байгаа. Тэгэхээр бид энийг бол ерөнхийдөө 100% гэх юм бол мэдээж систол диастолын диастол нь илүү урт байдаг. 100% гэж үзэх юм бол тийм үү? За тэгэхээр диастол урт байснараа титэм судас руу одоо цус орох. Титэм судасны манд перфуз сайн байх магадлал илүү гэсэн үг. Тийм ээ? За дээр нь зүрх агшиж байгаа үед бидний титэм судас маань өөрөө зүрхнийхээ гадна талд эпикардаар явдаг. Гадна талаас. За тэгээд салаанууд нь зүрхнийхээ булчин руу одоо ингэж нэвтэрч орсон юм маш жижигхэн олон салаанууд нь бол зүрхнийхээ булчин руу нэвтэрч ордог. За ингэхлээр зүрх агших үед зүрхний булчин руу орсон тэр жижиг салаанууд бүгд агшина гэсэн үг. Ерөнхийдөө булчингийнхаа агшилтанд булчиндаа одоо хавчигдсан байгаа гэж ойлгох нь шүү дээ. Тэгэхлээр зүрх агшиж байгаа тохиолдолд бол титэм судсан дээр судсанд бол эсэргүүцэл маш их
маш их байна. Ягаад гэвэл зүрхний булчин руугаа орсон тэр жижигхэн салаанууд нь зүрхнийхаа булчинд одоо ингээд агшиж байгаа юм чинь ингээд хавчигдах нь байна шүү дээ. Тийм ээ. За нэгдүгээрт энэ. Тэгэхээр энд бол титэм суцсанд бол эсэргүүцэл их болж ирнэ. Хоёрдугаарт энэ титэм суцсан маань өөрөө гол суцснаасаа баг ийм 90 градус ингээд гарж байгаа тохиолдолд одоо зүүн ховлоос гарж байгаа цус маань маш хурдтай, маш их өндөр даралттай одоо ингэж гарж байгаа учраас ийшээгээ орох магадлал өөрөө их бага болоо явчихж байгаа. Тэгэхээр яг систлийн үед бол титэм суц руу цус ер нь их бага орхоно. За тэгээд диастлийн үедээ бол энэ титэм суцсууд маань дүүрэх юм байна гэдгийг ойлгох хэрэгтэй. За баруун титэм артерийн онцлог байдаг. Баруун титэм артер бол ерөнхийдөө зүрхний одоо хамгийн чухал одоо хэсгүүд болох sinus node, AV node буюу одоо зүрхний одоо цахилгаан гарах гол гол хэсгүүдийг баруун титэм артер эдгээр хэсгүүдийг цусаар хангаж байдаг. Тийм учраас баруун титэм артерийн бөгөлрлийн үед бол хамгийн их аюултай гинт зүрх цогсох, аминд аюултай хэм алдагдал гарах, зүрх ер нь хэм алдах магадлал маш өндөр байдаг. Тэгэхээр гинтийн зүрхний гинтийн өхлүүд бол ихэнхдээ баруун титэм артер ин бөгөлрлийн үед үүсдэг байж үүсдэг гэсэн үг. За эдгээр судсуудаас бол хамгийн их инфаркт болдог буюу бөгөлрдөг судс бол LAD. Left anterior descending artery. За тэгээд дараад нь бол баруун титэм артер, дараа нь circumflex. Ерөнхийдөө тохиолдлынхон тоогоор гэсэн үг. Тэгэхээр бол LAD бол дээр бол хамгийн их одоо асуудал болдог, үүнээс үүдэлтэй зүрхний шигдээс болдгоо гэж ойлгох.